За, Монголын тогтвортой санхүүжилтийн холбоо за Голомт банктай хамтраад энэ Rise with TOSS хэмээх өндөр түвшний нэтворкийн арга хэмжээг маш амжилттай хийгээд дууслаа. За, ер нь бол яг Монголын тогтвортой санхүүжилтийн холбоо за Монгол улсад энэ тогтвортой хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлэх, за тогтвортой санхүүжилт, ногоон санхүүжилтийг дэмжихэд одоо бүхий л бодлогын болоод үйл ажиллагаа, сургалт судлах бүхий л түвшинд манлайлж ажилладаг. За, энэхүү одоо манлайллынхаа цар хүрээнд дийлэх, за бусад одоо зөвхөн банк санхүүгийн байгууллагууд гэлтгүй одоо Монголын топ аж ахуйн нэгжүүдийг энэхүү одоо үйл ажиллагаанд оролцуулах, за нэгдсэн одоо мэдээлэл хуваалцах, ноу хау хуваалцах ийм нэгдсэн платформыг бол ТОС юм аа. Тэгээд ТОС холбоо юм аа. Тэгэхээр энэхүү ТОС холбооны арга хэмжээнд бол энэ бүх зүйлийг одоо гишүүддээ таниулах энэхүү ивент бол маш амжилттай болж өнгөрлөө. Тэгээд хүрэлцэн ирсэн одоо нийт зочддоо, гишүүддээ, хүндэт төлөөлөгчдөө, за мөн одоо маш сонирхолтой илтгэл хүргэсэн илтгэгч нартаа, за нээлт хийж өгсөн Монгол банкны ерөнхийлөгч Наранцогт ерөнхийлөгчдөө бүхий л одоо хүмүүстээ бол баярласан талархснаа. ТОС холбооны удирдах зөвлөл хамт олонны зүгээс одоо хэлэхээр байна. Баярлалаа. ТОС холбоо маань манлай байгууллага болох Голомт банктай хамтраад Lead with TOS арга хэмжээ буюу Membership Only event-ийг бид нар зохион байгууллаа. Үүнд бид нар эдийн засгийн төлөв байдал, за ялангуяа Монгол улсын эдийн засаг хаашаа явах гэж байна уу? Нөгөө талдаа үнэхээр одоо ингээд AI болон одоо ногоон санхүүжилтээр, ногоон тогтвортой хөгжлөөр тэргүүлж байгаа Unitel гэх мэт байгууллагуудаас маш сонирхолтой keynote speaker-үүдийг бид нар сонслоо. Өнөөдрийн голлох арга хэмжээ буюу бид нар нийт гишүүдээ болон ТОС холбоонд элсэхийг сонирхож байгаа гишүүн байгууллагуудтайгаа хамтраад сайхан арга хэмжээ хийлээ. Энэ арга хэмжээний маш одоо хамгийн гол зорилго бол ерөөсөө бид нар хамтын хүчээр энэ манлайллыг Монгол улсад ногоон тогтвортой эдийн засгийг хөгжүүлэх зорилгоор хамтдаа алхах юм аа гэдгийг бид нар өнөөдөр тунхаглан баталлаа.